Би яг ашиг сонирхлын зөрчилтөө үзэж гэж үзэж байгаа юм бол хууль зүйн дэдсэд их барьт би хандаж энэ ажлын хэсгээс гарах саналыг тавьсан. За энэ хүн болохоор өөрөө бол хин нэгний зөвлөхөөр ажиллаж байгааг хин төлөө намайг тэглэе гэж хэлсэн ойлгохгүй нь гэсэн учраас би илүү тодорхой ярих юм шаардлагатай болж байгаа. Энэ Сүхбаатарын Батболд гишүүний зөвлөхөөр нь ажиллаж ирсэн. А дараа нь бүлгийн ажлын албаны зөвлөх болоход энэ хүний бас нөлөөгөр нь томилогдож ирсэн. Одоо дид сайд болохдоо энэ Батболд гишүүний нөлөөгөр нь саналийнх нь оролцоотойгоор нь томилогдсон. А Батболд гэдэг гишүүн бол энэ офшорт данстаа гэдэг нь одоо Монгол телевизээс зарлсан Цогтбаатарын хоёрыг энийг одоо хувь шүүхэн байгууллагаар залруулаагүй нэрээ цэвэрлээгүй. Тийм учраас би үнэн зөв гэж бодож байгаа. Дээр нь Сүхбаатарын Батөчр гэдэг төрсэн ах нь офшорт данстаа энэ хүн Батболдгоо ерөнхий сайдаар ажиллаж байхад нь одоо төрөл бүрийн тендер авдаг гэсэн ийм мэдээлэл байдаг. Янз бүрийн одоо байгалийн баялагтай бас холбогдлоо үйл ажиллагаа явуулж ирсэн гэдэг ийм мэдээлэл байдаг. Энийг нь шалгаж илрүүлж татврыг нь авч хууль бус их хөөсүртэй болвол улсын орлого болох ийм одоо зүйлээс одоо хамгаалсан юм хуулийг одоо оруулж ирж би сар гаруй янз бүрээр ярьж үзсэн. Янз бүрийн байдлаар сайжруулах гэж үзсэн. Ямар ч хутлаагүй. Тэгээ эцсийн дунд нь би энх баярыг ашиг сонирхлын ийм ухраас ашиг сонирхлын зөрчилтөө. Энийг ашиг сонирхлын зөрчилтөө гэхгүй бол өөр юу ашиг сонирхлын зөрчилтөө гэх юм. Улсын их хурлын тусгай хяналтын төд тороо гэж байдаг. Тагнуулын байгууллага гүйцэтгэх ажиллагааг хяналт тавьдаг, чиглэл өгдөг цорын ганц субъект. Энийг Сүхбаатарын Батболдгоо даргалж байгаа. Тэр буруу гэж бодож байгаа. Тав хүн өнөө бүрэлдэхүүнтэй хаалттай төд тороо байгууллаа Цогтбаатарыг авцсан. Цогтбаатар гишүүнээр орох буруу гэж бодож байгаа. Баяр Цогт ёс зүйн хариуцлага хүлээгээд их хурлын төд даргаас чөлөөлөгдсөн. А түүгээр Сүхбаатарын Батболдгоо тусгай хяналтын төд тороны даргаас нэм даруй чөлөөлөгдөд Цогтбаатарын гишүүнээс гараад ингээд тэр офшорт данс ахыйх нь Батөчр болон Батболд Цогтбаатар нар тэр дансныхаа хуулгыг нь авчрах хэрэгтэй. Их үсрээ олон түмэндээ танилцуулах хэрэгтэй. Тэгжиж их үсрэн нь үнэхээр хууль ёсных юм бол татраа төлөх хэрэгтэй устдаа. А хууль ёс юм бол хураалах хэрэгтэй. Ингэжиж энэ бол Монгол төр цэвэрших ёстой. Ингэжиж улс төрийн намууд цэвэрших ёстой. Бид дампуурлаа ирмэг дээр ирсэн байгаа. Тэр офшор бүсд байгаа мөнгөний одоо зөвхөн татврыг нь авах юм бол хөгжиж байгаа орнууд гадаад өрөө бүрэн төлөх боломжтой байна гэсэн судалгааг Джеймс Хенри гэдэг эдийн засагч гаргасан байлээ. Тооцоолыг нь хийсэн байлээ.